24 оны төсөв орж ирж байна. За мангийн айдын зөв хоёр хөрчөөс хамаарлаа. Чимээгээ багараа шүү дээ. Би яриад их байна. Хоёр хөрчөөс хамаарлаа. За бүгд нарын Катард улсын эдийн засаг 2024 он 5%, Оросын холбооны улсын эдийн засаг 2.2%, за Америкийн 1, Европын холбооны 1.6 гэдэг ийм одоо тооцоолыг олон улсын валютын сангаас гаргасан юм байна. Энэ жоохон юм ярмаар байна. Танай болилтаа байна. Энэ дэлхийн эдийн засагт гарч байгаа эерэг нөлөөнөөс хамаараа түүхий дээд сурдаг манай улсын хувьд бол бас эерэг ийм нөлөө гарах нэ. За манай эдийн засаг 24 онд 6.5% байх нь. Энэ бол их өндөр өсөлт. Бүгд нэг Катард болсон ийм өсөлтүүд гарч байгаа. За харамсалтай нь манай энэ өсөлтүүд бол нэмэгдсэн өртөгтөөр суурилдгуу дандаа үнийн одоо өсөлтээр илэрхийлэгдэж байна. Бүтээмж одоо эдийн засгийн хүртээмж өгөөж улсад одоо ард түмэндээ байдаг. Ийм л байгаа юм л да. Манай эдийн засгт 2024 онд их олон эрсдлүүд байгаа. Энэ эрсдлүүдээс хоёр том эрсдэл бол байгаа. Нэгдүгээрт нь одоо энд инфляцийн эрсдэл байгаа. Хоёрдугаарт нь дефолт гэдэг юм байгаа. Дефолтоос бол бүрэн гараагүй байгаа шүү. Энийг хэлхэн зүйтэй гэж. За манай эдийн засгийн өсөлт дөрөвдүгээр сард 7.9% байгаа, 5.3% шууд буулуурхад албаат байгаа. 2.6% өсөлт нь буулуурхаан бус. Тэгтээ буулуурхаас хамаарч өсөж байгаа. За бүтээмж тэг байгаа. За өрхийн орлого ихний 4 сарын байдлаар 3.92 буурчлаа. За эдийн засаг таагүй байна. За нэгдүгээр асуулт. За эдийн засгийн өсөлтийг 6.5 гэж байгаа. Энэ өсөлтийн хэдэн хувь нь уулуурхаад хамаарч байна? Хэдэн хувь нь уулуурхаан бус байна? Бүтээмжийн өсөлт нь хэдий? Эдийн засгийн өсөлтийн одоо мөн чанар бол ард түмнийхээ сайн сайхны төлөө байдаг. Гэвч манай энэ шин чанар энэ ямар хөө байдалтай байна? Нэгдүгээр асуулт. Хоёр дахь асуулт бол энэ төсвийн орлого маань нэлээд сайн даваад биелээд яваад байдаг. Одоо өөрөөр хэлбэл тэнцвэржүүлсэн орлого бол төсвийн тэнцвэржүүлсэн орлого 1.1 их найдаар ашигтай гарчлаа шүү дээ эхний 4 сард. Өнгөрсөн оны мөн үеэс 1.9 одоо их найдаар давтсан. Энэ бол одоо энэ Эрдэнэс тавталгаад гарсан өөрчлөлтөөс ингэж байна. Баялгийн менежментээ зөв хийсэн талбарт 23 оны эхний 4 сард одоо төсвийн орлого 7.1 их найт төр ба 23 оны хүлээгч байгаа гүйцэтгэл 21.3-аас 22 их найт төргний одоо төр болохоор байна. Гэвч 24 оны төсвийн хөрөний мэдээлэлд 21 гээд одоо хүлээгч байгаа гүйцэтгэлээс бууруулж орж ирж байгаа. Эхний одоо 4 сарын байдлаар ч одоо үндсэндээ 20 сая тонн үрс их сурталчлаа шүү дээ. Яг энэ гүйцэтгэлээр цааш явах гэх юм бол оны эцэст энэ ч мага 60 сая тонныг энэ жил их сурчих боломж гарч ирж байна шүү дээ. 50 сая гэж байна. Тэг яагаад ингэж энэ байж байгаа боломжаас ингэж дутуу төлөвлөж орж ирд юм бэ? Монгол улсын одоо хөгжлийн потенциал чинь асар өндөр шүү дээ. Энэ ард түмний амьдрал бол Монгол улс хөгжихгүй байна. Нэрээдүгээ сайн ягаа харахгүй байгаа юм. Тэн мөнгөнийхөө бодлоготой яаж явж байгаа вэ? Яаж уялдаж байгаа вэ? Мөнгөний бодлого маань хараат бас байх хэвээр. 4 сард одоо 3.7 их найт төгрөг одоо хүндрэлтэй болцсон байгаа. Хугацаа хэтэрсэн. Энэ нь бол нэг М2 мөнгөний ч одоо 15-6% явсан. За, Баттамур гишүүний асуултанд хариулъя. Хин хариулах вэ? Ажлын хэсгөө. За, Жохлон гишүүн. Сангийн сайд хариулъя. Дараа нь ажлын хэсэгт нэмж хариулж болно. За, сангийн сайд болдож явах хариулъя. За, Батмур гишүүний төсөвтэй холбоотой асуултуудад хариулт өгье. За, ийм байна. Тэнцвэржүүлсэн орлогын гүйцэтгэлийг та одоо сая 4 сарынхаар нь хэлүүдэ 1.1 ихний давсан гэдэг энэ жоон зөрүүтэй тоо харсан юм шиг байна шүү. За, үндсэн тэнцэл маань одоо 1.1 ихнийдийн нэмэгтэй явж байгаа юм. А өнгөрсөн онд бид энэ жилийнхаа 4 сарынхаа төлөвлөгтөө 320 тэрбумын хасагтай явна гэж төлөвлөж ирсэн бол ингээд 1.1-ийн нэмэгтэй явж байгаа гэсэн үг. А яг тэнцвэржүүлсэн орлого бол 344 тэрбум төгрөгөөр давсан яваа.
А тэгэхээр энэнийхнийг зөрүүгөр үндсэн тэнцэлмэн 1.1 эрэхтэй явж байгаа. Тэгэхээр бид орлого маань 344 нэмэгтэй давсан. А зардал бид төр одоо хэмнэлттэй явж байгаа. Хэмнэлттэй явж байгаа. Өөрөөр хэлбэл төсөөлсөн зардлаасаа бид 1.3 их найдыг одоо хэмнэлттэй явж гэнэ гэсэн үг. За энэ бол дараагийн одоо 2 3 4 дөрөд бол ялангуяа сүүлийн хагас жилд одоо гүйцэж гардаг ийм одоо зардлууд байгаа. Тийм учраас тийм том тоо бол байхгүй шүү. А тэгэхээр яг хуу энэ жилийн эхний хагасд бол бид өнгөрсөн оны сүүлийн удирдлуудад орлого маань бас гайгүй өссөн эдийн засаг тогтворч энэ хандлагуудаа бол хадгалж чадчихаг. За гисэн идэж бас гадна талд биднээс шалтгааллахгүй эрсдлүүд бол байсаар байгаа. За тухайлбал эхний 3 сар 4 сард дунджаар бид нэр 5 сая тонн руу дөхөөд ингээд нүрсүүд гаргаж ирсэн болвол за 5 сард эхний одоо хагасар уг нь бол өмнөх сарудтай харьцуулахад нэг 2.5 сая тонн одоо тэр гарчих байсан бол одоогоор 1.4 гээд за ингээд бас урд хилүүд дээр биржтэй холбоотой тэргээд бас нэг жоохон ийм саадлууд гараад буурж гээд за мөн одоо гадна талд байгаа үн мэн бас биднээс шалтгааллахгүй бас буурж гээд бирж дээр бид 100 одоо 80-аар зарж эхэлж байсан бол за сүүлийн арилжаанууд нэг 150-аас доош орох гэдэг нэг ийм бас нэг хэлбэлцэлтэй эрсдлүүд байна. Тэгэхээр жилийн эц рүү яаж гарахыг бол одоо хэлж ихэд бас арай эрт байгаа юм. Зүгээр эхний хагас жилийнхаа энэ нэг докторцсон байдлыг бид сүүлийн хагас жилдээ хадгалаад явахул их чухал ийм зорилттой ажиллаж байгаа. За эрх жилийнхийг та ярьж гин. За эрх жилийнхийг та хэлэхдээ энэ оны төсөөлөлтөд харьцуулж хэлэх шиг боллоо. Зөвнөөс биш энэ жилийн яг батлагдсан хязгаар маань бол одоо 19 их 80 за 24 оны одоо төлөвлөсөн хязгаар орлого нь 21.1 гэ за ингээд 2 их 80-ийн өсөлттэй байгаа юм. За эдийн засгийн хөгжлийн яамта одоо босных томоо одоо макро тоо макро тэнцлүүд гадаад худалдаатай холбоотой тоонуудаа бол тэн одоо бүгдүүдийн яам энд одоо төлөвлөдөг төсөөллүүдэд хийдэг. За бид тэндээс тоогоо аваад тухайлбал 24 онд 50 сая тонн нүрсийг одоо гаргаж чадна гэсэн байгаа. За мэдээж энэ 50 сая тонн бол бит хэмжээ. За үн нь бол бас ямар байхыг бид одоо шууд бас тооцоолж биднээс шалтгааллахгүй зүйл. За судалгаад авдаг одоо аргачлалаараа сүүлийн одоо 20 жил дараагийн 3 жил гээд бид тэм төчүүлсэн үнэ авахд одоо орж болох орлого нь 21.1 их 80 тэгээд энэ бол хязгаар тоо юм байна. Хязгаар тоо. За эндээс бол одоо орлогын хувьд бол бид нар давж биелүүлчих болно. За үнээс шалтгаалаад бид хэмжээнд гарсан хэдий ч бас дутаг эрсдлүүд ч бас байгаа. За мөнгөний бодлоготой бол одоо арцсангуу одоо маш сайн. Одоо яг юм классик одоо утгаараа агуулгаараа бид нийцж явж байгаа гэж үзнэ. За нэмж харуулах юм а тэгээ. За би зочин танилцуулъя. Дараа нь шадар сайд нэмж харуулъя. За нийслэлийн ерөнхий уралдаанд 1-р сургуулийн 12-ын Д ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Сурагчид та бүхэнд сурлагын өндөр амжилт хүсье. За, Батөмбөрийн шүний асуултад нэмж хариулъя. Монгол Улсын шадар сайд эдийн засгийн хөгжлийн сайд Хөрөл Батар хариулъя. За Баттөмөр гишүүний асуултанд хариулъя. Энэ ирэх жил төсөөлсөн эдийн засгийн өсөлт 6.5 байна гэдгийг хэр бодтой вэ гэдэг ийм асуулт байна. Тэгэхээр энийг бол бид нар одоо нилээд сууж байгаа төсөөлсөн. За нэгдүгээрт нь бол энэ олон улсын валютын сан 2023 оны дэлхийн эдийн засгийн өсөлтийг 2.8 хувиар өснө гэж үзсэн. 2024 оны эдийн засгийн өсөлтийг 3-аар авсан байж байгаа. Тэгэхээр юу ч гэсэн дэлхийн эдийн засгийн байдал нь бол 23 оноос илүү сайжрах юм байна гэдэг ийм нэг үндэслэл. Хоёрдугаарт нь бол экспортын хэмжээг нэмэгдүүлснээр бид нар эдийн засаг өсөх бүх боломжийг бол бүрдүүлж өгч байна гэж үзэж байгаа. За экспортыг нэмэгдүүлэхийн тулд уул уурхайн экспорт байна. За уул уурхайн экспорт дээр бол одоо хувь нэмрээ оруулах нь энэ бомбтын шинжилтийн арга хэмжээнүүд байна. За хил рүү явсан одоо хоёрч төмөр зам байна. За
дараагийн зүйл бол уул уурхаан бүс бус одоо экспортыг хэмжээнүүдийг бол нэлээд нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг авъя гэж байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ер нь л энэ бизнес эрхлэгчдэд учруулдаг элдв булсын хориг саад бэрхшээл хүнд суртыг багсгах гэж. Ерөөсөө энэ засгийн гол зорилго бол тэр янз бүрийн зөвшөөрлүүд байдаг бол энэгээ цахим болгоё, тоо хэмжээгийн болгоё. Энэ зөвшөөрлүүдийг авахд шаардлагатай цаг хугацааг бууруулъя гэдэг ийм арга хэмжээнүүдийг авч байгаа. За түүний тэр тухайлбал одоо хөдөө аж ахуйтай холбоотой ялангуяа манай экспортыг дэмжсэн энэ бодлогоодыг илүү одоо саадгүй нээлттэй хэлбэр болгож байгаа. Энэ арга хэмжээнүүд нь өөрөө эргээд эдийн засгаа эрэг нөлөө үзүүлнэ гэж одоо тооцож байгаа. За дараагийн нэг зүйл бол энэ хэр бодит 6.5 хэр бодиттой вэ гэдэг инхээр энэ 24 оны эдийн засгийн өсөлтийг тооцсон одоо бусад байгууллагуудын би дөнгөж хэлье гэж бодож байна. За Дэлхийн банк бол 24 онд Монгол улсын эдийн засаг 6.8% өснө гэж. Манайх ч 6.5 шүү дээ. Дэлхийн банк 6.8 гэж. Азийн хөгжлийн банк 6.1 гэж байгаа. Олон улсын валютын сан 5.5 гэж байгаа. За Европын сэргийн босголтын банк бол бүр 7.5% Монголын эдийн засаг өснө гэж илүү өөдрөг аад үтсэн байж байгаа. Тэгэхээр манай тооцоо бол тийм бодтоо тооцоо гэж одоо бид нар үзэж байгаа гэдгийг хэлье. За дараагийнхан энэ ойдлогын зэсийн агууламжууд энэ талаар бас асуусан. Тэр энэ дээрээс энэ тоонуудыг хэлээд өгч хэ гэж бодож байна. За зэсийн ойдлогын 2 дугаар шатны үйлдвэрлэл баяжмалын үйлдвэрлэл агууламж нэмэгдэнэ. За 23 онд зэсийн агууламж нь бол 24.4 байсан бол 24 онд 28.2% болж өсөж байгаа. 25 онд 28.6% болж өсөж байгаа. 26 онд 30.3% болж өсөж байгаа. За алтны агууламжийн хувьд бол 23 онд 7.3, 24 онд 7.9, 25 онд 11.7 болгоод өсөж үзэхээр байж байгаа. Тэгэхээр энэ оюу толгой гүний одоо уурхаан ажиллаад эхэлсэн. Тэгээд илүү агууламж сайтай ордоо олборлож эхлэх учраас бас энэ нэслэлтэнд бол эргээр нөлөөлнө гэсэн ийм тооцоотой байгаа. Тодорхойлох юм аа. За, багагийн Баттамөр гүшүүн тодорхойлж өсөө. За, миний энэ сая түрүүн хэлсэн асуудал бол энэ статистик мэдээс би асуусан шүү. Энэ өнгөрсөн 4 сарын гүйцэтгэлээр төсвийн тэнцвэрлүүлсэн зэрэг 1.1 ихтэй төгрөгийн ашигтай гарсан. Өнгөрсөн оны муутай харьцуулах юм бол 1.9 их 80 төгрөгээр илүү байгаа гэсэн ийм статистик гарсан байл. Энийг би асуусан юм аа. За энэ дараагийн асуулын засгийн газрын өөрийн асуудал. Энэ хоёр сайдын энэ хариулах юм байгаа. Энэ 31.9 их 80 төгрөг өнөөгийн үнчээр шилжүүлснээр 27.7 их 80 төгрөг. Энэ дотоодын нийт бүтээгдэхүүн 24 51.9% гэж. Энэ сүүлийн үед бол энэ паблик өрөө одоо төрийн өргөд одоо нийт нь авч үздэг болчих. Энэ төрийн өмчтэй компаниудыг оруулаад энэ өр ер нь ийм статистик манад байна уу? За миний тооцож байгаа бол энийг аваад үзэх юм бол энэ дотоодын нийт бүтээгдэхүүн одоо бараг 70-80% давхар байна. Олон улсын судалгаагаар энэ төрийн өр 60-70% төрүүл эдийн засгийн одоо хүртээмжтэй өсөж За Баттамөр гүшүүний асуултанд хин хариулах вэ? За сангийн сайд болдын жоохлон хариулъя. За Баттамөр гүшүүний асуултанд дэмж хариулъя. Тэгэлгүй яг би тэр тооцоолол дээр ялангуяа бид нар одоо эрсдлийн менежмент талаас нь бол одоо бүх хөрүүдийг аль болох одоо засгийн газарт эрсэл учруулж болзошгүй бүх хөрүүдийг л нэрлж одоо ингэж тооцдог. Ялангуяа тэр нэрлсэн өнөөгийн үнцэн одоо бүгднгээр нь бид нар тооцдог. Өнөөгийн үнцээр ч гэсэндээ бид эрсдлээ тооцоод тэгээд одоо бид 22 онд буюу өнгөрсөн жил батлагдсан ойрын 3 жилийн одоо өрийн удирдлагын стратеги бид одоо баримтлахтаа, сахилгааттаа явахтаа хамгийн эрсдэлтэй зэвэр нь тооцдог. За тэгээд энэ зарчмаа хэлчлээ. За бид тань тоонууд хэлье. За улсын секторийн өр яг таны яг асуусан 39.9 их 80 буюу дотоодын үнэтэй түүний 67.4 байгаа юм. Тий, та яг зөв асуусан 67.4.
За үүн дотор засгийн газрын үн өнөөгийн үнчнэр 27.78 буюу дотоодын үнэтэйгтгүүний 50. За гүцгээ даруулчаа. Сангийн сайд болтын жахлан гүцгээ шаруулъя. За төрийн өмчийн хувьцаат компаниудын өөр цэвэр дүнгээр 7.98 буюу дотоодын үнэтэйгтгүүний 15% байгаа. За одоо Монгол Улсын намын бүлгийн дарга дуламдарчийн тогтсорын гишүүн асуултаа асууя.